Монголын бөөмөргөл буюу шаманизм нь дэлхийн хамгийн дээр үеийн шүтлэгэгдэх бөгөөд дэлхий дахинаа түгэн дэлгэрсэн байдаг. Бөөмөргөлийн зан үйлгүй улс орн гэж бараг үгүй. Тэгвэл бөөмөргөл нь монголчуудын уугуул шүтлэг бөгөөд хүн нүүгүрний хаан Модун Шэнью өдөр бүр мөргөл үлддэг байсан тухай олон түүхийн их сурвалжуудад дурдсан байдаг. Өвгөр зөксөхгүй хүн нүчүүд цагаан сар болон луу сард өвгд эдэс тэнгэр дэлхий хайрхан савдгуудад зориулан тахилаг үлддэг байсан байна. Монголчуудын ертөнцийг үзэх үзэл оюун сэтгэлгээнд бөөмөргөл томоохон үүрэг гүйцэтгэж домог үлгэр ёс заншил тахил тайлга зэргээр өнөөг хүртэл дээдлэн шүтсээр байна. Орчин цагт бөөмөргөл нь удам түшин боссон зайрын удагдаар үеийн үед тахин шүтэх ёсоо өглүүлэх өвгөр зөксөхгүй зан үйлээр дамжуулан Тэн зовлон нэмгэлж, өвчин гэлээшруулж, зам мөрийн тэгштгэн застаг, тэнгэрийн тамхтай хүчтэй утган зайрын одоо цагт олон байгаа нь хэн бүхний нүдэнд ил байгаа. Мөн дэлхийн улс орнуудын бөөмөргөлийг хөгжүүлэхэд Монгол утган зайрангууд хүчин зүтгэдэг бөгөөд тэнгэрийн тамхтай ихэнх гадаа дулаачнаар Монгол багшаар онго тэнгэрээ залуулж, зам харгуугаа чиглүүлэн зөвлүүлдэг нь учиртай бойзаа. Монгол хаан.